Мөн хөх тэнгэрийн хүчнэр мянган жилийн цалиг дэрлэж хөлгийн төвөргөөнөөр дэлхийн сонирцсон хөх толгод тэнгэрлэг заяа миний Монгол хөх тэнгэр хөрсдөг шороо уул ус минь хүмүүн олны минь буян заяа хүрээсэн он цагийн сархинд ондаангүй химэр онгон талын ингээр арилаангүй олова цэлм хөх тэнгэрийн нарандор Тэнгэр улсын удагта эзэн заяад өршсөн эвийн цагаан бэгдэд мөнхөд оршиж эвний сайхан учирд өрдсөн энэ сайхан өдөр зүүн тэртгээс үе дамжигуд бааж ирсэн Монгол бөмбөргийн онгон нутаг түүний голомтын сагсан эрхэм хүндэд хөмсгөлчүүд та бүхнийхээ амар мэндийг айлтгая. Ингээд Монголын бөөгийн нэгдсэн эвлээд Хөмсгөл аймгийн бөөгийн бүрэлдэхүүнээс зохион байгуулж буй Монгол бөөгийн мөргөл тэнгэр шүтлэгийн тухай сэдв лекц энхүү эхлэж байна.
Одоо та бүхэн өмнө Монголын бөөгийн нэгдсэн гэвлийн ерөнхий нэгж Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дараагасан нэгдсэн түвшний хурандаа жаргал сайхан Монголын бөөгийн нэгдсэн гэвлийн ерөнхий нэгж Монгол бөөгийн их дархан удган Нартын алдарт зарим дамдгийн төрсөн охин тэргүүн удган Батчулуун Өвсгөл аймгийн бөөгийн хүрээлэнгийн тэргүүн ам болт бөөгийн зангуул Онгод тэнгэрийг аваад 25 жил болж байгаа манай алдартай заримнуудыг хүндэт доктор Бэмбэр доктор Нямдава нарыг энэхүү тайзнаа хүндэт хүрье. Монгол орныхаа өнөөгийн байдлын талаар өнөөдрийнхээ яриагаа хэлж бодож байна. Тэгэхээр Монголын бөөгийн нэгдсэн хэвлэл байгуулах болсон шалтгаан түүхэн нөхцөлийн талаар та бүхэнд оршид хэдүү хэлье гэж бодож байна. Тэгэхээр би Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлт энэ хариуцлагатай ажил өөрөөр Монгол улсын дахраа эзэгний орлогыг боловсруулах газар одоо 10 гаруй жил ажиллаад дараа нь одоо бөөгийн шүтлэгтэйгээ холбогдож энэ байгууллага хамтран нэгдэж энэ байгууллагыг Монголдо цэцгэлэн хөгжүүлэхийн төлөө өөрсдийнхээ одоо сэтгэл санаагаа нэгтгэсэн удган зайрын өө нар сүсэгтэн олон шүтлэгтэн таа бүхэнтэйгээ хамтран ажиллагаар зорж явна. Мөнх хөгтөнгөр дээрэмжиж бүрэн бус гоорн сэлэлцэж их тайхтан бүхлийн байдаг энэ удаад тэр их бөө тарихыг хүлээж авч боломжилж одоо тэрийг энэ 280 жил бөө шүтлэг маань хоригдож манжийн үеэс дараа нь социализм үе ингээ 1990 он гарт 280 жил юм дарагдсан ургаж байгаа нахиа шиг дарагдаж явсан боловч одоо энэ ардчлалын 20 жил нахиа навчуулсан дэлгэрч тэр нахиа навчуулсан ус нь манай хөвсгөлч үү. Монголын бөөгийн нэгдсэн хэвлэл бөөгийн яс цааш юу боломж бөөгийн цаашдын хөгжлийн төлөө би оюун ухаан хөгжүүлбэрээр зориулж яваад хүндэт ерөнхийлөгч жаргал сайхан тэргүүн удхан Батчулуун нартай хөвсгөлчүүдийн нэрийн өмнөөс баяр хүргье. Мөн өөрөө одоо амьдарч байгаа нэр зарим Нямдавтай бас баяр хүргье хүмүүс. Бөө шүтлэг бол Монгол өнөөдөр бид эсдгүй юу гэдэг асуудал ярих болно. Гэхдээ энэ өвлийн одоо өдрөд эхлээд ирэхээр би та бүхэнд сая ярьсан шиг сахад дискуссууд их явагдана. Бид одоо ингээ бариад авах онцтой байх хэрэгтэй. Энэ бол тэнгэрийн үзэл. Бид бариад авах өөрийн зан үйл цагаас тогны одоо асуудал ингээд газар нутгаа хамгаалах энэ одоо их сайхан том агуу хүмүүстэй улам их амьд байх